Хэрвээ энэ гудамжны хөгшин моднууд хэл дарж өөрсдийнхээ тухай ярих юм бол лав 200-300 жилийн түүх хэлэндээ өндөр насалсан бүхэн өөр өөрсдийн амьдралтай. Энэ хүнийг Монцоо гэдэг. Гэртэ харих зуур бодол давтаж энд жаал суудаг юм. Тэгүрт гарсан хүн болгоны амьдрал өөрөө бодол санаа нь ч өөр болдог. Өлзий баяр бас л харих болоогүй. Их халуун өдөр гудамжинд хүн цөөн тэрхэрээр дэлгүүр хүнгүй орлох ч баг. Монцоо дэлгүүр лүү алхлаа. Өлзий баяртай уулзсан. Хаяан энэ дэлгүүрээр орж ойр зур юм ярьдгийг. Ихээ олон жилийн өмнө энэ хоёр хүн амьдралын эрхээр биш тун санамсаргүй нэг явдлаас болж насан туршид холбоотой болсон юм. Хүний амьдралд тааж хэлсгүй нуун чи хим болдог даа. Тэрнийг хамтдаа давж туулаад л гарах. Аймгийн төв хөлд дарагдчихэ. Оройхон тийшэн чи божигнан да үлзий баяр залуу зандан үеийнхээ найз нөхдтэйгөө уулзна. Өнгөрсөн жилийн өвөл хотын хүн амсч гэр хороолол хаяат хэлсэн энэ хүүгийн нэрийг мөнх цаяа гэдэг. Аав нь хүүдэн энэ нэрийг өгтөн хожим тохиолдох явдлыг огт мэдээгүй байсан гэж найдаа. Мөнх цаяа айл болоод удаагүй. Энэ үл айлын хаяа бараадаж өвөлжөөд ирэх цун нүүн гэж байгаа. Хотод амьдрах амаргүй болжээ. Одоохондоо яг нэг ажил хийж байгаа юм болохоор тохирсон хөлсөн төлөөд л сууж байна. Хүн энэ хорвоод амьдрах л гэж ирсэн. Давхал хэрэгтэй. Мөнх цаяа шиг ажил амьдрал хайж хотвраадсан хүн олон бий. Тэд нийл нэг гэвч онцолж ярих түүхтэй хүн дээ. 1987 оны чавар тачигнсан цагаан сарын өдрүүд сууд болхнуудыг гэмээр мөнчг айхтар чангарсан да. Яриа эндээс эхэлж болох боловч бас нэг хөвшөнтэй бол затах юм. Анхныхаа хөвчийг бас алдсан. Тэгээд хоёр дахь хөвч маань бас жаахан айл болж идэг тийм байсан. Тэгээд дүүн гурав дахь дүүн гарчсан. Тэгээд тухайн үед манай гэрийн хүн хоёр цартаа нисэхгүй хөвчтэй байсан. Тэгээд том хөвчтэй гурав настай хөвчтэй дагуулад админ цагаа хийж яваад пойнт дээрээ л дураараа байсан. Тэгээл аавыгаар дагаад иш тишээх юмд явдаг. Тэгээд дүүн гарч уцраас тэгээд аавтайгаа илээ яваад иш тишээ юмд явдаг басуу. Энэ зураг дээр байгаа аав нь тэгэхэд 30 гаруй, харин хүү нь 3 настай байлаа. Тэгвэл шин гүүхтэйгээр явцсан юм байла. Шин явчихад сэрэд хажуутхай байна. Нэг гэрийн бүтэн дэйнэ ингээс амарцсан да харамгүй байна. Тэгээ ганцаараа байгаа мэн гэд явж бас нэг гэрэл бүтэнхэн яваад очсон манаач байсан. Тэр ачаахан манаач байсан юм байна. Сар шинэг болж айлууд ид залголт хийж байсан цаг хөдөө газар хоттой ямар адил байх штэ. Айлаас айл хүрэх гэж нэнч явж юм мэдэх
Olsun үйл явдлын дараахан киноныхан очиж энэ яриаг бичжээ. Тэгээ манайд очиод учир байдлаа хэлээд би одоо ингээ хөлдөж осах шах чигээр хэвчээч. Надад байранд оруулаач гэсэн чинь манайд оруулсан. Манай чинь байшин дээр ороод ирсэн. Манайд пеншн дээр нүүс хийчих сайхан дулаах орой байсан. Тэгээ пеншн дээр харцаасан тэр харцаанаас уугаад доктор жоохон бүдээсэд тэнд нэг жоохон дөгчээр унтцсан. Тэгжээсэн манайд надад дууцсан. 8 цаг болох ч анаа ажил хөдөлсөх чинь явж ийцээч гэсэн. Гэн 8 цаг болох чинь харанхуй байдгаас л да. Тэг босчод тэн дунд үлдэр айлууд хаана байдгийг заалгаж явжсэн чинь манай нэг дунд үлдэрт ажиллажс миний онжи байв да ой мат гэдэг. Тэр таардад надад гүчи хөөхтэй явна гэж ингэдэг. Юу хөөхтэй цааш. Гүчи ороо буучин хөөхтэй явчихдаг гэсэн бидний чинь араас хөөлтөд харахгүй олцсонгүй гэж. Гүчи тоотлоо яриад би ганцаар байж. Дөрвөн насны хүүгэн хээр шүнийн талд 10 гаруй цаг өгсөний үнэн төг ингэж ирсэн юм. Тэр үед маш их хүүтэн өвд газрын хөрсөн дээр хасах 60 градустай. Агаарт бод 33 градустай. Идэр өсөн хүүтэн байсан. Цагаан сар шинийн 3-4-ний үе байсан тэр үед. Тэгээ жоохон ухаа ороод би нэг манай чи бүтэнд ороод унтцэг хөхтө орчихсан байл. Тэг өглөө олж авсан. Тэр цаадуу хурдлаа хурдлаа хойдоо чи хаана аль зүгэлд хаана гэвчээ тийшээ явъя оч шай гэсэн. Би тэр зүгэлд л хэвцэн гээд нөгөө залаг дагуулад хоёулаа явж явсан нэг бүйдээс харин үзгцэн. Тэгээд одоо айгуул энэ мөн байхтай гэж би бодсон. Одоо явж ясан яг хүрээд ирсэн чи яг мөн байсан хүүхдээ шараад гэтчихсэн. Нүүр амн цамт чихсэн үед нь ороо дээрээ гарцсан. Хөшөөтэйг хараатайгаан хөш чихсэн. Аман ангаатсан хамраас нь жоохон гарцсан. Мэсмэсэн таг цамт чихсэн байсан. Бүрэг ах ирсэн. Гэхдээ яг тийм болдоо гэж хэлээгүү. Буянтад инглиж хэвчсэн юм шиг байна. Чи эвтэйхэн бай одоо нялх уйтаг хүн айс сандарч болохгүй гэсэн. Тэгээд нэг цагийн дараа ирсэн хүмүүс. Маш яралтай дуудлагаар би Буянцмын эмнэлэг дээр дуудагдаж очсон. Ингээд одоо 3 орчим настай ихтэй хүүхэд байсан. Их хэмжээний асгалттай, хөлдөлттэй ийм хүүхэд ирсэн байсныг тухайн Буянцмын эмнэлгийн хамт олон бүрэн бүрэлдэхүүнээр хүлээж аваад эмнэлгийн анхны яралтай тусламжийг тэр үед нь үзүүлсэн. Өлзий уур эмч тэгэхэд цэл залуухан байлаа. Сумын эмч анхудаа ийм хоор явдалтай уучирч хөлдөжгсөн ялх хүүхдийг хараад айх цочхтой гоцсон нь мэдээж хүүхдүүд ухаангүй бүхнийг төсөж хөлдөж хөдөлгөөнгүй болсон тогтцол тогтог гэж дуугарч байлаа. Хүүхдүүд залхахын эртний үйл ажиллагаа гүнзгий хямарч амьдхад асуудал зүрхний сахалт сонгохгүй болсон байлаа. Ер нь амьд зэрэг найдар байгаа хүүхдүүд болохоор байлаа. Тэгж бид хүүхдийн амьдралын эцсийн хувь заяарын төлөө голлох тасраагүй юм. Эмдгээр яваад очиход болол ерөөсөө Ерөөсөө яг юм мод болсон байсан байхгүй. 444 л мод болсон. Тэгээ ямар сандаа бид нар хувцсыг бид нар чинь юу яаж авсан шүү дээ, хайшиж авсан шүү дээ. Тий. Хувцсыг хайшиж аваад тэврийн хувьд бол юу метихгүй л байсан. Хоогоор л байсан. Нүдэн дээр нь дараад үтсэн нүдэн хөдлөхгүй байсан. Цэглээчсэн. Тэгэл хараад бол ив болчихсон л дээ. Тэгээ юм яайлтай юм бол тэгшүү гэж бодогдчихсан. Ярса бүрэн хөлдсөн байсан үнсэндээ. Тий. Тэгээд манай тэр өдрийн ээлжи сөвдөгч Далжин гэдэг сөвдөгч байсан. Маш хаширтай, туршлагатай, сайн сөвдөгч байсан манай. Тэгээд сөвдөгч надад хэлсэн: "Эмчээ яах вэ? Хүүхдийн тариа орохгүй байна. Яах вэ?" надаас асуусан. Миний нэрийг Далжин гэдэг Буянцмын хүний хэмчин энэ салбарт жижигрийн сөвлөгч ажилтаа. Энэ хүүхдийг иг орж ирэхэд жижигрийн энэ өрөөнтэй баг эмч Эрдэнэ очир байсан. Асрагч тэр нь төвлөгөө хийж байсан. Энэ үед бол хүүхэд хөлдөд төрчихсөн амьгийн мэт байсан. Тэгтэн би одоо тэгэл тэр тухайн үедээ би одоо эндээс одоо хамаг өдөг оюун ухаанаад тэндэл одоо би зарцуулаад эцэст нь би ийм шийдвэр гаргасан. Ерөөс үндсэндээ би аз тушгаар шийдсэн гэж одоо би боддгий. Тариа орохгүй. Ямар ч ийм тариа орохгүй хатгалт хийх ямар ч боломж байхгүй. Ийм нөхцөд хүүхдээ ерөөсө гисхэ хийж би ерөөсө ийм шийдвэр гаргасан. Тэг тухайн үедээ
бас ийм тийм болсон болохоор надад бас тэдний бас сайн мэднэ. Тэгэл юу заа чи сэтгэлээ өөрөө тайван бай, хүүхдээ хараа дайц очиж болохгүй нэлэх үйтэй хүн янз бүрийн асуудалтай бол тийм чи тайван болол чамайг оруулах гэсэн. Тэгээ би тайван байханд бол хүүхдээ харахын тулд би орж харсан. Маш хүйтэн одоо худгийн хүйтэн ус юунаас хүйтэн усыг асар суугдчих нартай зөөд гисэн. Тэгээд усан байнтай усан дотор ус дүүргээд байнтай усан дотор хүүхэн ирэнд би 15-20 минут орчим би хүүхдийг яасан. Байлгасан. Зөвхөн хамар үдгчээсэн хамрын бодол бөгөлч чих юм бөглөөд нүүр хавд нэг хөнгөр хүүт усан дүрэл дараад. Тэгээд хэдмэнд байлгасан юм бэ? Тэгээд 15-20 минутын дараагаар үндсэндээ хүүхдээ уснаас байнаас гаргаж аваад дулаан хуршлах хүнжил дотор нь оруулсан. Харин тийм л дээ. Тэр анхны тусламж үзүүлсэн эмчнэр үүнд марж эрдэнэ очир хоёр. Тэгээд нөлөө өөр ихэн чи дуудсан байна. Яах вэ? Тэг ийм хүүхдээ л одоо яах вэ? Чото сумдрасын гэрн өөрхөнд байсан байх та. Анхны тусламжийг бол тэр хоёр баг эмч төсөө та. Хоёр тусууд бол марж эрдэнэ очир. Анхны тусламж л өндөө тэр эмч ирсэн гэж байна. Дуудж ирээд. Тэгэл үнцэндээ хүүхдээг л ажгласан. Тариа хийх ямар ч боломж байхгүй. Ерөөсөө им халуун хүүхдийн мэдээс уулгаад ерөөсөө оخت ерөөсөө хүүхдээд чадахгүйсэн. Ерөөсөө нүдэнд бол ерөөсөө таг ингээд гүлийчихсэн. Тэгээ бүх үеийн ингээд хөшчихсэн. Зүрх суудлаас сонсохдохгүй. Хэрэглэх анхны тусламжаас олцсоо 30 минутын дараагаар хүүхдийн зүрхний цохилт минутанд хаяа ганц нэг удаа бүдэг сонсогдож улмаар 3 цагийн дараагаар минутанд 5-аас 7 удаа сонсогдох төлөвтэй болсон юм. Ингээд бид уг байдлыг аймгийн нэгдсэн эмнэлгийн ерөнхий эмчт яаралтай мэдгэцэд хүүхдийг авчир гэдэг. Тэгэл аймаг руу нэлээд орой бүр 3-4 цаг үед 5-6 цаг үед хүүхд ерөнхийдөө тээвэр даах тийм боломжтой болсон байхгүй хатгал тариа хийгээд тээвэр даах болоод тэгээд ерөнхийдөө хүүхдчээрээсээ бадамжтай болсон байхгүй хүүхдийн биеийн байдал их хурдан сэргэсэн хамгийн гол нь бид нар ч өглөө 8 цагт орж байгаа юм чинь хүнтийн гэдэр тэгэл утсантай ажилладаг хүүхд тус байман дээр хийгээд тиймэрхүү байгаад шууд овтын нэг цэнд л утсан юм тэгэл төргөний маш ирээд байгаа юм аймгийн нэгдсэн эмнэлгийн эхэмч хүүхдээ өцгөл бүх үеийн цэв хөтөн көсөнг мөчүүд нь уурахгүй арын доо нуруу гарын көкөнгийн тууралт үйлсэн цагнах зөвшөлтөд амжилттай үйл ажиллагаа сонсогдохгүй байсан. Ингээд их юмд Баатарч аваад үндс нарын хамтарч үдэж захын судас уу юу бүлчин тариа хийх боломжгүй учраас Эгмэн дорф энд их юмд Баатарч аваад хатгалт хийж үзэхэд хар хөрөн өнгийн күртэн цус гарч байсан. Энэ юм Эгмэн судас гэж байсан юм. Эгмэн судас гэж байсан. Эмчлэг хийжсэн. Цусын хараг болсон. Мөстө цус гарсан гэж хэлдэг. Тэгээд тэнгийн ингээд наацсан байсан. Октобт төлөвгөр зөвхөн тариа хийдэг. Аяргатан системийн үйл ажиллагаа бүрэн сэргэж эргэх явцад үүсгэн хэр зинэрөөсөх, бойлжих, өндөр халуурах, татал төвх зэрэг шинж тэмдгүүд гарсан боловч эдгээр шинж тэмдгүүд эрчим тэмцлэхний үрдүнд амархан засарч байсан. Ингээд хүүхэд 3-5 хоног эмчилгээ хийгдэж, 7-8 өдөртөө бүрэн эдгэрч эрчим системийн үйл ажиллагаанд ямар ч нэг эмгэг өөрчлөлт үүсээгүй учраас эмнэлгээс гаргасан. Энэ хүүхдийг би ерөөсө ер нь хүн бодно гэж би итгэхгүй байсан ерөөсө. Бүгд тэр үед ихэд бонд сум эмнэлэг дээр 7 хоногийн дараа яаралтай нэг хаалгаа болсон юм. Савны гадуур жимсэлтэй хаалгаан дээр отгон ширэм Баатар жим хоёр дууд гэж ирсэн юм л да. Тэгээ тэр хоёр эмч ирчихэд намайг тэгсэлдэх хөрдөөс очиж аваа гэж хэлсэн байхгүй. Тэгэхэр зэрэг одоо би юу ярьж байгаа юм одоо гэд итгэсэнгүү. Та хоёр ярьж юм гэсэн чинь нөгөө хүүхдэл хөлдсөн хүүхдийг хэлжсэн юм байна л да. Тэгсэн чинь би итгээгүй л дээ юу ярьж байна. Одоо хүртэл байна уу гэсэн чинь байхаар барахгүй 3 4 давхраар шартар гүгэд дээш нь доош нь гүгэд тогдо наадад явж байна. Тэгж би итгэсэн. Тэгтээ эмчнэр надад бол хатуу хэлж ирсэн. Бид нэр найдваргүй. Бид нэр босно гэж хэлж чадахгүй гэж хэлчихсэн. Чи тэгээд чанг гişгээ чанг явуул. Гэл тэр альпан жимч надад бол нэгэн ширүүн хэлж ирсэн. Бодогдчихсэн. Энэ архинд дэлгэцэн эцгийн алдаа ач дэмч асрагч сувилагч нарын энэрнгүй сэтгэл үеийнхүү оролдлого самба зэтгэлээр зас зануулж чадсанаар мөнгө цаяахуу дахин төрсөн билээ. Хөрсөн хүлцнийг ангайх малчин ардын уламжлалт ардыг
шинжлэх ухааны ололтонд холсон захистын үйдүнд хүрсэн энэ ховор азтай тохиолдлын учир үндсийг манай эрдэмтэн мэрэгд магадлан тайлж амьдралын чухал хэрэгцээ болох нь лавтай. Ер нь үгүй шүү дээ. Бид нар ч хишээ заадаг шүү дээ. Миссослийн өвчнөр энэ осгол төлөлтийн үеийн анхны тусламж гэж хичээл заадаг байхгүй. Тэн дээр болохоор зэрэгтэй бид нарт ерөөсөөр анхны тусламжийг ерөөсөө ингээд одоо үе шаттай. Тий, үе шаттайгаар ингээд аажмаар гисгэх. Тий. Ийм арга хэмжээ авах хэрэгтэй гэдэг. Одоо пед алгаар багш бидэрт ярьж заадаг байсан л да бид нар анхны тусламж дээр. Тэр маань санаад орсон. Тий. Хамгийн түрүүнд тэр л орж ирсэн. Бүхийн цэв хөтөн көсөнг мөчөд нь уурахгүй. Бид энэ тухай 2 жилийн өмнөөс л зарим нэг зураг авчиж хэлсэн л дээ. Харин отгон шар эмчийг олж уулзаагүй. Кино найруулагч Наваны баримтат киноноос тэр үед эдний ярьсан ярианаас нь ингэж оруулсан юм. Аймгийн нэгдсэн нэмэлгийн эмч нарын зориг зүрх мэрэгжлийн ур чадварыг тэр үед их л магтаж шүү гэж байсан боловч нэг хөдөлгүй мартжээ. Энэ бол маш ховор тохиол. Хэрвээ Монгол киноныхан тухайн цагт нь ингэж баримтжуулаагүй бол өөрч мартдаг тохч байсан юм билүү? Эмч нараа гэдэг бахархах үс ихтэй улсаа. Хүн энэ хорвоод ихээс мэндэлж амьдрал туулахаар нэг л удаа ирдэг. Харин мөнх заяа хүү 2 удаагаан амьдрах гэж ирсэн. Тэрнээс хойш юу болсон юм бэл? Цэрэгт явна гэл. Ийж оюутан болсон. Тэгэл яах юм чи цэрэгт явна уу гэл. Үсмэсээ авс. Үсээ авсуулаа л. Аамир. Ял харсан чи нээс нэг. Бид нэрээс юу насд. Яс цэрэгт явна. Тэгэл яасан чи дөрөгж явж байгаа л үсмэсээ авсуулаа л. Тэгэл яасан чи зарлан хүрээдэрт. Тэгэл зэр зарлан дуудах ирэн гот аав ээжтэй чи би цэрэгт явна уу юм чич хэлээгөө. Тэгэл очиод комст орсон тэнцсэн. Намайг баг ачгтаа явж байхад л нөгөө нэг аав ээж мэдээ дараас ирээд чи яаж яаж уу ингээд одоо яаж тэнцсэн. 30 гаруй жилийн өмнө болсон тэр явдлаас хойш энд ярьж байгаа хүмүүс өөр өөрсдийн амьдралын замаар явж өнөөдрийг үзлээ. Амьдралын зам мөр алаг цогтой байдаг та бүгд л энх тунх эсэм мэд суусаар харвагийн ордрийг үдэж шар нарыг хогтон. Анх нөгөө аав ээжийн гараас очиж байгаа хүүхэд чинь юу мэдхүүтэй гэрээсээ олдоогүй бүхэл юм аав ээж бэлдээд өгчдөг гэрээсээ хатуу гарав ямар дээрээ ахтай байж хүнээр цохиулчихсан гэж ааваасаа л нэг хаяа нэг завтай үрчээсэн болохоос тэгэл ондоо хүнээс очивол санаа аваад угаасаа ирэхгүй юм чинь тийм шүү. Олонтой хайрцсан олон цэрэг үдиртхаас эхлүүлээд ял цэрэг чинь хамгийн гол нь хүн бүгд адилхан сэтгүүлтэй хүмүүс очихгүй шүү. Зарим нь бүрэн дунд бол зарим нь хичээл суугаагүй. Янз бүрийн ямар ч харагддаг хүмүүс эхлээд хүнийхээ цэргүүдээ одоо энэ цэрэг чи одоо тийм цэрэг шүү энтэй тгийж ярихгүй болохгүй. Хамаагүй цэргүүдийг бас мэдлэг боловсруулалгүй цэргүүдийг ингээл дарамт шахалтай байх юм бол тэр эсвэл өөрийн ялн эсвэл тэр хүнийг ална. Тийм амар хэцүүлт цэргүүтэй харьцвал. Цэрэгт очивол хүн гой төлөвшөөд хамгийн гол нь яг ир хүн болоод ирчихсэн бол. Муу хүү минь хаа яаж шүү яваа бол доогч өдөр бүр сэтгэлтэй хүүгээ үгүйлэн ажил алдаа болов уу гэж өөрөөсөө асууна. Бодохгүй хичээл эхэлнэ. Оюутнууд божигналдаад эхлэхэд хүүгээ сансан хин сэтгэл бас л үемэрдэг. Мөнх цаяг 10 сартай багт минь багшинд идэт ажилд орсон. Дүрний юм уу гэж хэлсэн. Пиу.
Би бол барилгын тэмц төгссөн, барилгын ажил хийдэг байсан. Тэгээд хүүхдүүд гараад хайлгаж дээдэг болохоор юу яасан. Тэгээд суурин газар барандаж тэгээд энэ ховд их сургуулаа 84 онд ажилч нар гарсан. Удирдах жодон байгаа одоо надтай таарлах бол одоо асуудыг манай хүүг. Одоо танай хүүч нь хаа нэгэн сайн уу гэдэгсэндээ би 35 яваагаар ирээд надтай бас уулзаад гар ирээд хүүч нь хаана байгаа гэсэн хотод байгаа сургуулиуд төгснө гэсэн төгсөөд ямар ч гэсэн хотод ажиллаж байгаа гэсэн тийм үү тийм сайд явахаар болдог гэж хэлсэн. Мэргэжлэр жид ажилласан юм аа. Сумын дөрвөн сумын дөрвөн сар та сумд холтой юм гээд дөрвөн сар дандаа хүний нөгөө нэг дэлхийдтэй хүмүүсийн оронд очиж дөрвөн сар ажилласан. Тэгэл тэр жил бол ингээд ажиллаад үзв. Бас багш миний бахархал гой гой юм байдгүй яг гоо. Тэгээд амралтаараа хотод ирэл тэгэл хүнгний сонирхол ондоош үтэй. Тэгээд ихний багш нар бол мэддэг байсан. Одоо сүүлийн үед бол мэдэхгүй байх уу? Би ярихгүй байгаа юм чинь миний зүхийг мэдэхгүй шүү хүмүүс. Энэ хүн ямар амьдралтай ямар гэдгийг би өөрөө л ярих болтой хүмүүс надад мэдэхгүй шүү. Тэгэхээр би манай ажилчид ганц нэг нь мэдчихсэн шүү. Хүн болгоно надад хийжний явсан тийм амьдралтайс нь мэдхгүй. Айл гэрийн амьдрал хаач ялгаагүй те. Үр хүүхдүүд нь хот орон бараадж ээж аавууд нь гэр сахин үлдэхэд өнгөрнөг хайгаад л цаг хугацаа цаанаал нэг хөшиж өргсөн юм шиг. Шуугиж бужигналдаж инээд ханьяд болж байсан хүүхдүүдийнх нь цовоо цойлгондоо нэг хэсэгт анил татарч итгэл найдвар сэтгэл ийм хурд зул шиг л үдэг бодог сүм үлддэг те. Гэхдээ ааз түшигэд нэг юм бас бий. Тэр аз нэг удаа эднийх нэг түшжээ. Хүүн эсэн мэнд үлдэж. Харин тосч авсан амьдрал нь ямар байв? Яалааша гууж байц. Нэг жид өвлж итгийгээл. Оо хотод тэгэл хүн хамгийн гол нь хааж хүний амжиргаа хүний сэтгкүүл мэтх юм. Хөдөөж байсан, хотж байсан хамгийн гол нь Монголд л байгаа юм чи. Хүний хамгийн гол нь сэтгкүүл. Хүн амьдрий гэсэн зорилготой бол хааж ил амьдрч болно. Тэгэл тэрнээс хойш бол одоо таван бүтэн штэ. Ац зая, буин зая, бэмб зая, отхон зая гэх, цол зая гэх. Дандаа заяатай. Аав л өгсөн нэг нэг бүгд. Аав л дандаа өгсөн нэр өгдөг. Яг ээж байгаа тухай ярил манай ээж та агуу хүндээ. Нуу шүлэг байдсан штэ. Шүтлэхгүй хүлээс би ганцхан шүтэнтэй би одох эрхийг шүтэхгүй. Би онгон догшин байгалыг шүтэхгүй. Би гагцгүй бурхан мэгш. Ирч чадлаараа давсан буур төстэй бицхэн ийжигээ би шүтнэ гэж. Би бас худлаа хагас тутуу уншчлаа. Ээжиг бол нэрээ хүм хүнд л ээж сайхан гүм. Ээжигээ би юутэй сүрлж чаддгүй. Мөнх саягийн аав уулзаад явсны дараа өлзий баяр эмчит зөндөө л юм бодогдлоо. Сэтгэл бодолд нь олон жил хоргож үлдсэн тэр явдал заримдаа зүүд зэрэглээч юм шиг санагдах нь би. Гэхдээ амьдрал бодитой юм. Балаад л өнгөрсөн явдал. Надаа бүр болсаа ийм хүртэл одоосаа ийм хувь тавилан байсан байна гэж би одоо хүртэл би боддгий. Тэгээнээс ашрах таарлаагүй. Аавд хаяа нэг орж ирээд тэнд яваа шүү, тэнд сургууль сурч байгаа шүү. Одоо тэнд тэгж увсад байгаа шүү, дөргөнд байгаа гэдэг дандаа оржод аавд холбоотой байдгийг. Хойрхоо орж ирээд холбоо ирээл явдгийг надаа. Нилээд ховор тохоод ер нь л кевл үйллэр бичиж отол дэлхийд ер нь хоёр дахь тохиолдол гэж
хэрэггүйлээ. Эндэл яхуу болж юм болж. Та тэтгүүд олох гэдэг тэтгүүрөө хүлээгээл байж. Одоо харин тэгээд багшийн мэргэжилтэд математикийн багшийн мэргэжилтэд тэгээд ажил төрөл олдож явахгүй гэсэн юм байна. Одоо тэгэл хар бороо жил хийгээл царим үед нь ажил төрөл нь олдохгүй би ч яг одоо хүүхдүүдний ажилтай болчихвол хэрэг байна л та. Манай гурван охин гуруу багшийн дээд сургууль гэсэн ганц л охин мөнтэй багшилж байна 10 жил. Наа ер нь мэргэжлийн босож жил хийгээл хэцүү юм. Мэргэжлэр төгсний намар нь дөрвөн суманд очиод нэг та гарлаа гээд дөрвөн суманд очиод 4 сар ажилласан. 9 сараас 12 сар хүртэл. Надад 9-р анги 6-р анги өгсөн. Тэр менежер нь за ийм ийм ангид хичээл орно. За за эхний хэлжүүлж консулт нөгөө хөтөлбөр боловсрно. Тийм юм байхгүй зүгээр орчих гээл. Тэгэл яв орсон ч танихгүй байхын хөөт. Надаас нэг л их хүсээд тэгэл би анх машин ширээндээ суучаал тэр шанирхлыг арчих. Бид нэрийг хүсэж байгаа тэр мэдлэг боловсрохлыг би өгч чадахгүй нү өгөхгүй хүн. Машины хамгийн гол ихэнд бодох юм тэр. Ахын дүүгээ хилчих гээд байдаг шиг байна. Ингээл яа. Ахын дүү тэрчин болохгүй би ч багш хүн. Би багш. Хамгийн гол нь эхлээд өөрийгөө багш гэж ойлгочоод дараа нь сургачтай би багш шүү гэж хэлэх л. Тэгжсэн чинь нөгөө хүн одоо буцаа ажилдаа орно гэхээр би ямар би явахгүй хэлтэ нэш айл байсан. Тэгэл ирээд гэтэй байжсэн чи Алтай суманд бас нэг декреттэй гүн гарлаа гээд тэрэнд одоо зуны амралт хүртэл ажиллаа. Тэгэл тэр зун нь байж байгаа л хот руу ирээл. Тэгэл буцаа. Хүмүүс олж яах чинь би нөгөө гэрлийн асаалтаа байгаад гэж болдгоо. Тэгэл дотроо бодоод байгаа. За энэ хүмүүс аа за тэр одоо тэр л бодлогыг бодцоо болох гээд дотроо бодчихж байгаа. Гинт нөгөө нэг баахан би чинь баг ингээд 3 4 8-ны нэг цаасан дээр ингээд ноорлж байгаа. Учир юм бол. Хамгийн гол нь тэр чинь нэг л сэжүүрийн олоод авбал өөрөө нууцах гээд сэжүүрийн өөрөө харж чадахгүй. Тэр яжсэн чинь л яг их баг зүутэндээ бат. Тэрийг яг тэгчүүл болох юм шүү дээ. Гэс босоод ингэ батсан чи өөр мангар амрах. Тэр би өөр өөртөө тэр хичээлийг заачлаа. Өөр өөртөө барах гэсэн. Машин ээ. Анк манай ихтэй хамт явж байхад нь хараад энэ ямар та одоо чи үсгэн үгэл биэлгэж байгаа өтөр найз хаа дугаар өгч шүү дээ. Өгөхгүй чи яах гэдэг юм. Нэг зүгээр өгч гэл тэгэл аваад талцгийгэл мессеж өгсөн байхгүй талцгийгэл 3 4 удаа зүтгэн чи нэг баяр болсон юм аа. Тэгээд баярын мэдсэн гэсэн чи өө баярлаа гэл тэгэл тэрнээс хойш тэгэл юу хийж юм нэ тэрэгэд тэгэл нэг уулзахуу гэл дагуулж гадуур гараад тэгэл тэрнээс оч дотносоо тэр чинь баг танилцаа жил 3 сар болж байж тэгэд нэг гэрт орсон.
хүн ер нь юу чухал юм бол гэр бүл. Гэр бүл ажиргалтай, хань ижилтэй үнэнч, үр хүүхдээ аав наав сайхан юм юмор дутагдахгүй л боллоо гэж боддог. Өөр ин гисэн газар цаа болоо хашаатай болчул тийм шүү дээ. Нэг гоё өөр ин гисэн нэг нэг өөртөө төгөрсөн хүмүүс шиг тийм ганган хаус их нэшин тий. Уран биендээ төгөрсөн хөөх хаус барьч тийм бол гэж бодоод байгаа. Тэгээд бодож байгаа бүтнээч тий. Мөнх цаятай бид тэр өвлөөс хойш бараг жил уулзаагүй юм. Тэгтэл харин барилгад ажил оллоо гэж дуулгасан байна. Зуны ихэнх сард байсан баха. Та бабан дооны мөрөө хацаад ажил болсон. Манай аймагч одоо тэгээд ялангуяа намрын цагт үнэн гоё шүү дээ. Одоо нөгөө нэг шивга тенга өөрсдөө нөгөө манай Ховд аймгийн буян цумынх нь тарчдаг. Тэгэл гол дээрөө очиж шивга тенгагаа идэл ах түнөртэйгээ ингээл явах бол жоохон багт гоё байдаг. Одоо тэрийгээ тэгэл ингээл намр болохоор хитнэн одоо 30 гарцсан ч гэсэн тэр тусамжууд бол баян сэтгэл дотор нотгийн сэтгэл дотрол нь байж байгаа шүү. Өгөнд боловсрол нь бол дээд боловсрол шүү. Багш юм уу шүү. Тэр одоо ахлын багш юм шүү. Гэний хэрэг өгч боломж байна уу? Нөгөө багшлах эрх гээд өгдөг. Тэгээд тэр багшлах эрхтэй байсан цагт бол хөдөө орон нутгад бол за одоо тийм суманд одоо нэг юм одоо тхиттэй болоо тийшээ явнаа. Гүүрэс явах сонирхол байна уу гэж асуугаад шууд явуул. Тэгэд миний хувьд бол бэрхшээл гээд яах юм бол хотод ирээд амьдрах гал зүтгэжин тэгэл яг үнний хэлэхэд одоо гэхдээ өөрөө айлын түрээсээ хашаанд байдаг. Тэгэл зарим үе чин ажилгүйч байна, ажилтаач байна. Тэгж яхад нөгөө хүмүүс ч одоо ингээл уцтаал за танах нөгөө нэг хашааныхаа мөнгө өгч цаг болсон шүү. Хээр ч бас залуу хүн тухай үед бас л нэг жоох стресс дараад би одоо яагаад өгөнд боловсрол нь бол дээд боловсрол багш юм шүү дээ. Тэр одоо ахлын багш юм шүү дээ. Аймагтай байсан бол за жишээ нь өөрийнхөө аавын хашаанд байсан бол аав ээж тэгэхгүй дээ. Тэгэд би яагаад ийм бэрхшээл дунд энэ хотод амьдрах гээд байна вэ гэхээр хүмүүс чинь сойлоод байгаад иргэншиг гээд за хотлогой үе ядаж л нэг өвөл биш юм аа цууны цагт бол манай хот ч гоё шүү дээ. Дахиад нэг үйлрэл өнгөрлөө. Хичээл сургууль эхлэхийн өмнө аав нь хүүгээ эргэж ирсэн байна. Энэ хоёр бас нэг чухал хүнтэй уулзсан нь эндэ. Хамгийн анх тэдний зургийг авч байсан кино найруулагч Наван Гатаган 28 жилийн дараа ингэж учирсан юм. Амьдралын сайхан уулзалтаа гэж яасан ч үнэн өгөв дээ. Наван гой тэрнээс хойш олон бүтээл хийж гэхдээ дахин төрсөн хүү гэдэг тэр нэг богинохон кино энэ гурван хүнд гурвууланд нь юунаас ч илүү үнцэнтэй үлдэж. Амьдрал үнэхээр баян. Сайн сайхан учирлаар дүүрэн юм та. Энэ хүүд гэрэлт хорвоод дахин нэг амьдрах боломж олгосон тэр мундаг эмч нар амьдралд уцаач авч ирсэн юм. Ховдынхаа төвд байгаа. За амьдралаа хөвлөө. За. Сайхан өдөр саруул танхимд дуртай мэрэгчлэрийн ажиллаж хүүхэд багчуудад хичээл номоо заахал үзье. Нас салуу байна.
амьдралын зам мөр урт. Жолоо нь өөрийн гарт нь байгаа. Болох мэдстэй.